Эрчим хүчний мэрэгжилтүүдийн мэдээлж байгаагаар атомын цахилгаан станц барих нөхцөл манай оронд хөгжөөгөө гэдгийг онцолж байна. Харин үүний оронд сэргээхтик эрчим хүчийг ашиглах нь нэн тохиромжтой гэдгийг хэлж байна. Тэр дундаа томоохон төслүүдээс илүү бичил буюу нар салхины их үүсгүүрийг ашиглах нь чухал байгааг мэдээлж байна. Монгол орон шиг өргөн удам газар нутгтай улсад тэр болгон том станцуудыг барих нь тэмч тохиромжтой биш байдаг. Харин үүний оронд байгалийн нөөцөө ашиглан нар салхины эрчим хүчийг ашиглах нь үрдөнгөө өгнө гэж зөвлөж байна. Өнөөдрийн байдлаар нар салхины их үүсгүүрээс эрчим хүч гаргах технологиг манай улс ашиглаж байгаа ч сум болон аймгийг бүхэлд нь хангах боломжгүй байгаа маа. Бидний энэ нарт төвдөр байрлуулсан нарны дэлгэц систем нь дор хаяж 20 жил ажиллана гэж бид нар найдаж байгаа. Гэхдээ энд хамгийн гол нь засвар үйлчилгээ их чухал, арчилгаа тортолгоо их чухал. Одоогийн одоо судалсан мэдээлэл авсан хэмжсэн үзүүлэлтээ сарахад бол тэр сургалт судалгааны нарт төв байх манай төхөөрөмжөнд хамгийн одоо зөв байдлалтай нутагч боломжтой төхөөрөмж гэж үзэж байгаа. Монголын уран амьсгалд тохиромжтой шин технологиог нэвтрүүлэх ажлыг сэргээхтик эрчим хүчний тэргүүлэгч Германы мэрэгжилтнүүд нэвтрүүлсэн байна. Тодорхойлбол бага оврын төхөөрөмжийг Монгол улсад анх удаа оруулж ирлээ. Энэ нь цөөхөн хүн амтай орон нутаг, уулуурхаа фермер малчны хотод тохиромжтой шин технологи юм а. Тус төхөөрөмж нь салхин сенс болон нарны дэлгэц системээр эрчим хүч үйлдвэрлэдэг нь. Энэхүү технологиг хөдөө аж ахуйн их сургуулийн сургалт судалгааны нарт төвд суулгуулад байгаа юм а. Монголын нөхцөл байдалд Монгол нутагших тал дээр хамгийн сайн гэж бодож байгаа. Яагаад гэвэл Монгол улсад наргүй өдр их цөөхөн байдаг юм байлээ. Салхи бас хангалттай их байдаг юм байлээ. Тэгээд манай энэ байрлуулсан төхөөрөмж байгууламж маань бол Монголын цаг агаарт дасан зохицол нутагш наа гэдэгт би итгэлтэй байгаа. Тэр хэмжээний өндөр чанартай бүтээгдэхүүнээр суулгасан гэж үзэж байгаа. Манай улс 1989 оноос эхлэн сэргээхтик эрчим хүчний томоохон төслүүдийг судалж бодитоо үр дүн гаргахаар ажиллаж байна. Энэ хүрээнд 50 мегаваттын салхин паркийг ашиглалтад оруулсан, түүнчлэн сайн шанд салхин станц, эгин голын усан цахилгаан станц зэрэг томоохон төслүүдийг хэрэгжүүлж байгаа маа. Гол нь нар болон салхины нөөцөд тулгуурлан эрчим хүч гаргах нь тохиромжтой гэдгийг Германы мэрэгжилтнүүд онцолж байна.